За бүгдээрээ сайн байцгаана уу. Монгол хаадын бизнес загвар номын зохиогч Володигийн Лувсан Дамжин байна. За хэдүүлээ өмнө нь бол 2 дугаар бодлогыг бодоход энэ ноёдын сэтгэлгээний хэрэглээ зорилгын талаар нэлээд ярилцлаа. Хэдүүлээ 2 дугаар бодлогыг нь яаж бодсон юм бэ гэсэн шууд энэ гаргалгааныхаа талаар шууд ярилцаад явъя. За тэгэхээр эхлээд бизнес гэж яг юу юм бэ гэдэг талаас нь харъя. Өөрөөр хэлбэл бизнесийг бүтцийн талаас эхлээд хараад явчих. За бизнес гэдэг бол ямар нэгэн түүхийд бараа таваар ажилчдын хөдөлмөр, ур чадвар, авьяас тэгээд хүнд үзүүлж харуулах байгалийн ямар нэгэн тогтц байж болно. За хүний бүтээсэн соёлын зүйлс. Тэгээд барилга байгууламж гэх мэт янз бүрийн энэ оролтуудыг бизнесийн процессд оруулж боловсруулад тэрийг ямар нэгэн бүтээгдэхүүн, бараа үйлчилгээ бүү болгож байгаа ийм л ажиллагаа хийлээд байгаа. Тэгээд тэрийг дараа нь зарж борлуулж ашиг олж яадаг ийм л ерөнхий бүтцтэй загвар байгаа даа. Тэгээд товчоор хэлэх юм бол оролт, гаралт тэрний дунд нь бизнес процесс тэгээд борлуулалт гэсэн ийм шулуун загвар бизнес гэж хэлээд байгаа. Тэгээд мэдээж оролт нь бол бага үнэтэй. Тэгээд бизнесийн процессор тэрийг боловсруулалт хийхээр гаралт нь бол өндөр үнэтэй. Тэгээд энэ хоёрын оролт гаралтынхаа хооронд энэ үнийн зөрөөн дээр ашиг олж амьдарч яадаг. Ийм бүтц. Хаадын сэтгэлгээний загвар болохоор тийм шулуун загвар биш. Дугуй тойрог хэлбэрийн загвар шүү дээ. Тэгэхээр удирдлагын арга нь яаж явагддгийг гэхээр тойрог угсраад тэгээд тэрийгээ хүрд бүтээж байнгын эргэлтэнд оруулах ийм аргачлалаа явагддаг. Тэгэхээр энэ дээр энэ шулуун энэ бизнесийн шулуун загварыг яаж тойрог хэлбэр рүү оруулж хүрд болгож хувиргадсан бэ гэдэг асуудлыг ярих шаардлагатай болж байгаа. Анх хэлээд байгаа энэ 40 сая төгрөгийн бизнес төслийг яаж хийсэн бэ гэдэг энэ өөрийн жишээгээ ер нь бол та нарт бол ярина. Гэхдээ энийг ярихдаа яг ийм бүтээгдэхүүн хийсэн гэж нэр зааж бол ярихгүй. Яагаад тэгэхээр би та нарын сэтгэлгээг улам дэлгэмэл болгож дэлхийг хүсэж байна. Тийм болохоор ямар нэгэн нэр заагаад шууд эхлэнгүүтээ таны сэтгэлгээ хомж болохгүй. Энийг бол урд нь хүмүүст яриад хэрэглээ туршаад үзсэн болохоор өөрийнхөө энэ ойлголтоос ямар ч байсан хүмүүст зүгээр альч бизнес тохирохоор тийм загвар байдлаар ярьсан зүгээр юм байна гэдэг ийм ойлголттой болсон. Тийм болохоор би та нарт яг энийг дурын бизнест энэ загварыг тавиад ажилуулж болохоор тийм загвар байдлаар төлөөлүүлээд яриад явчаа. Тэгэхээр бидний асуудал гэдэг бол ер нь энэ бизнес гэсэн шулуун загварыг оролт, гаралт бизнесийн процесс тэгээ борлуулалт гэсэн ийм нэг шулуун энэ ажилбаруудыг яаж тойрог хэлбэрт оруулж хүрдний загвар руу оруулдаг юм бэ гэдэг. Эхлээд тэр гаргалгааг нь яриад өгч. Тэгэх юм бол үндсэндээ би энэ бодлогыг яаж бодсон юм? Тэр амьдралынхаа жишээг ярьж байгаатай яг адилхан юм аа гэдээ ойлгочих болно. Тэгэхээр энэ шулуун загварыг тойрог хэлбэрт оруулахын тулд ерөөсө хуваах үйлдэлийг л маш сайн хийх хэрэгтэй болдог. Маш сайн хувааж чадах юм бол тойрог хэлбэр рүү амархан орчдөг, шилждэг. Тэгээд цаашаага хүрдний загвар руу ордог. Тэгэхээр бидний хамгийн гол ойлгох ёстой юм бол энэ хуваалтыг яаж хийх вэ гэдгийг л маш сайн хийж чаддаг байх хэрэгтэй. За бизнесийг ингээ харъя л да. Бизнесийн процессыг харах юм бол бизнесийн процесс ажиллагаа гэдэг маань маш олон тийм ажилбаруудаас дотор нь техник технологи ашигласан тийм маш олон ажилбаруудаас бүрдэж идэг. За хэдүүлээ бол энийг хялбаршуулад ярихын тулд зүгээр энэ бизнес гэдэг үгийн гаргалгаан дээр нь үгийнхэн задаргаагаар яриад явчих. За тухайлбал тухайн бизнес маань Б ажилбар, И ажилбар,
Z ажилбар, энэ ажилбар, E ажилбар, S ажилбар гэд ийм 6 төрлийн ажилбаруудаас одоо бүтдгээ гэж ингээ харчиж болно. Тэгээд дээр нь нэмэгдээд борлуулалт гэсэн нэг ажиллагаа нэмэгдээд ийм 7 секторт хуваагдчих. Ерөнхий тойрог маань. Тэгэхээр энэ бизнесийн ажиллагааг ингэж хуваахтаа одоо хүн болгонд одоо хайцсангуу одоо хөдөлмөрийн бүтээмж нь одоо ойролцоо жигдхэн байхаар тэгж хуваахгүй бол бас болдоггүй. Жишээ нь одоо Б ажилбарыг гүйцэтгэх хүн одоо хүнд болохоор тухайн ажил нь их хөнгөө одоо И ажилбар, З ажилбар, энэ ажилбар энэ төрхэд тэр хүмүүст одоо маш хөнгөн амархан хийгддэг байж болно. А гэтэл Е ажилбарыг хийж байгаа хүмүүс болохоор эн чи яасан хэцүү ажил вэ гэдээ одоо шууд шантраад энэ ажлыг бүр хийхээс зугтаж явах юм бол юу нөгөө хүрд бүтээх битгийхэл зүгээр энэ тойрог угсрах ажил дээр л бүтлгүүтээд энэ тойрог нь өөрөө угсрахдаггүй гэсэн. Тэгэхээр тойрог угсрахж байгаа бол тэр олон ажилбаруудад хуваахтаа яг тухайн бизнес одоо яг ямар ан цав одоо бизнесийн одоо ямар тогтцсныхоо дагуу яаж хуваавал одоо их амархан зүү зохистой хуваагдчих болж байна. Тэгээ хүмүүсийн гол нь хүмүүсүүд дээр одоо очиж байгаа тэр ачаал хөдөлмөрийн ачаал нь харьцангуй жигд байхаар хуваах шаардлагатай байдаг. Өөрөөр хэлбэл заавал одоо ажлын 8 цаг ажиллаад байх шаардлагагүй. Зөвхөн 3-аас 4 цаг ажиллаж хатал хангалттай хэмжээний бүтээмж гаргачих хэмжээний тийм байдлаар хуваалтыг одоо аль болохоор хөнгөн байдлаар хувааж өгөх хэрэгтэй болчихдог. Тэгэх юм бол хүмүүс одоо ажлын ажил багтаа дуртай ажиллах эхний нөхцөл бол тэгж бүрдэж идэг. За энэ болохоор бизнесийн одоо боловсруулалт хийж байгаа тэр бизнесийн одоо процессыг хувааж байгаа ажиллагаа. Энэ ийм ажиллагаа болгон ажилбар болгон өөрөө хүнээс өөр ур чадвар шаардж идэг. Тэгээд ялангуяа сайн ур чадвар сайтай сайн ажилчдны хөдөлмөрийн бүтээмж нь нэг муу ажилтнаас бол дор ижил 3 дахин их байж идэг. Тэгэхээр энэ ажилбарыг хуваахтаа өөрөө маш нарийн хандах шаардлагатай байдаг. Тэгэхээр ямар нэгэн одоо жишээ нь одоо юу гэдгийг үр тариа ч юм уу хүнсний ногоо тэр гэсэн биет зүйлийг хуваахад тийм одоо жинлүүр ашиглаад тэгээ одоо хүн болон тэдийн хийл гэдээ хуваачиж болно. За эсвэл одоо торог бүс бараа хуваахж байгаа бол одоо уртын нэгжээр метрлээд хуваачиж болно. За гэтэл энэ ажилбарыг хуваахад одоо ямар нэгжээр хэмжиж одоо ямар одоо багаж тоног төхөөрөмж ашиглаж ингэж хуваалтыг хийх юм бэ гэдэг ийм жин хэмжүүр талаасаа ямар хэмжүүрийг ашиглаж хуваах юм бэ гэдэг ийм асуудал гарч ирнэ. Тэгэхээр энэ хүний ур чадварыг үнэлэхэд зүгээр энэ одоо жинлүүр метр гэдэг шиг хэмжиж болохгүй нь бол тодорхой. Тэгэхээр энийг дандаа мэдрэмжээр хуваадаг. Тэгэхээр чи хүрд бүтээгж тойрог угсрыг гэж байгаа бол тэр тойрогт орж байгаа одоо бүх ажилбаруудыг одоо маш нарийн бүгдийн маш сайн гүйцэтгэж чаддаг байх шаардлагатай. Тэгээ зүгээр нэг гүйцэтгэх хэмжээнд биш тэр ажилбаруудыг одоо бүгдийг нь одоо ямар үед яаж хийвэл одоо илүү бэрхшээлтэй болдгийг ямар технологиор хийх юм бол илүү хөнгөн хялбар болдгийг тэр болгоныг бүгдийг нарийн мэдэх шаардлагатай байдаг. Тэгэхгүй бол одоо юу гэдгийг зарим ур чадвар сайтай хүн болохоор ажлыг одоо маш хөнгөн амархан харагдаж байгаа байдлаар энэ хүн баг хамгийн амархан ажил нь хийгээд байна да гэж бодохоор тийм байдлаар хийгээд байдаг. За эсвэл одоо юу гэдгийг ур чадвар муутай хүн бол за энэ ажилбар нь ёстой хамгийн хэцүү хүнд ажилбар юм байна да гэтэл одоо тийм төвөгтэй одоо бэрхшээлтэй байдлаар хийдэг. Тийм болохоор одоо энэ бизнесийн одоо процессыг чи загварчлах гэж байгаа бол тэр одоо бизнесийн тэр боловсруулалтанд орж байгаа тэр ажилбаруудыг чи бүгдийг өөрөөсөө маш төгс хамгийн сайн гүйцэтгэж чадчих шаардлагатай. Бизнес одоо тэр ажилбарууд одоо ямар байдаг вэ гэдгийг одоо өөрийнхөө хэмжээнд бол урд нь хийж гүйцэтгээд одоо бүрэн сурчсан байсан. Тийм болохоор энэ ажилбаруудыг яаж хуваавал зохистой вэ гэдгийг би бол мэдчихсэн гэсэн. Тэгэхээр
Тэгэхээр одоо хуучин одоо ноён хүн шинэ одоо юу гэдгийг одоо харц хүний жишээ нь хийж чаддаг. Ерөөсө бүх ажлыг ноён хүн бол бүгдийг хийж чаддаг байх ёстой гэсэн нэг тийм хандлага бол дээр үед байдаг байсан. За бүр хаан хүн болохоор бүр тухайн одоо цаг үед ямар ажил мэргэжил байна тэр болгоныг бүгдийг эзэмссэн тийм байх, тийм чадварыг эзэмсэн байх шаардлагатай гэж үздэг байсан. За яагаад ингэж байгаа юм гэхээр ийм олон чадвар эзэмссэн байх шаардлагатай болдгийм бэ гэхээр ерөөсөө л энэ процессыг бизнесийн боловсруулалтуудыг яаж хуваах юм бэ? Энэ олон ажилбаруудыг чи бүгдийг нь яаж хуваах вэ гэдгийг мэдхийн тулд өөрөөр хэлбэл тэр ажлуудыг аль хэдийн хийгээд үзчихсэн одоо хичнээн хөлс хүч өөрөөс гардгийн тэр болгоныг мэдрээд үзсэн тийм бэжэж хуваалт хийхэд илүү амархан хялбархан болдог. Тэгэхгүй өөрөө чадахгүй өрөөлөө хийж байгааг харах юм бол нэг нь аюу хүнд хэцүү төвөгтэй юм шиг хийгээд нөгөөх нь амархан юм шиг хийгээд ингээд ажлыг жигэн чаддаг. Тэгэхээр тэр ажлуудыг бүгдийг жигнэхийн тулд заавал чи хуваалт хийж байгаа хүн өөрөө бүх ажилбаруудыг төгс гүйцэтгэж чаддаг байх хэрэгтэй болдог. Тэгэхээр чи тийм төгс гүйцэтгэлтэй болсны дараа бүх ажилбаруудыг чи өөрөө хуваах чадвартай болж байна гэсэн. Тэгэхээр ер нь ийм хүрдний загвараар ажиллах байгаа бол ажлыг хийж байгаа хүн бол маш олон чадваруудыг эзэмссэн байх шаардлагатай. Тэгжээч энд өөрийнхөө бизнест орж байгаа тэр олон ажилбаруудыг хамгийн зөв оновчтой хүн болгонд одоо харьцангуй жигдэхэн ачаал оногдохоор хөдөлмөрийг хувааж чадчих. За эхлээд энэ бизнесийн процессыг ингэж хуваасны дараа за оролтоо бас дахиж хуваах шаардлагатай болдог. За оролт бол за миний энэ хийсэн бизнес болохоор одоо үйлдвэрлэлийн бизнес байсан. За тэгэхээр энэ үйлдвэрлэлийн бизнес дээр болохоор түүхийд бараа материалуудаа яаж хуваах вэ гэдэг асуудал гарч ирнэ. За энэ бол харьцангуй амархан. Мэдээж одоо ажилбар болгонд таарсан материал түүхийдүүд нь бас харьцангуй өөр. За энд болохоор бизнесийг одоо ийм 6 хэсгний ийм 6 ажилбарт хуваацсан байгаа учраас за түүхийд оролтоо бас 6 хуваана гэсэн үг. Гэхдээ мэдээж одоо энэ түүхийд чинь ажилбар болгон дээр өөр орно. За тухайлбал за түүхийдийн баг ихэнх хэсэг нь мэдээж Б ажилбар дээр эхний ажилбар дээр баг оногдно гэсэн үг. Тэгээд И ажилбар, З ажилбар дээр өөрөөр ялгаатай одоо бараа материалууд бас давхар ашиглагдаад явна. Тэгэхээр энэ түүхийд бараа материалаа ажилбар болгон дээр таарсан газруудад нь таарсан байдлаар нь хуваарлаад өгчих хэрэгтэй болно. Эхний ээлжинд. За энэ бол харьцангуй хялбархан. За тэгэхээр энэ Б хүний хийж байгаа Б ажилбарыг хийж байгаа хүний одоо гүйцэтгэл нь тэр түүхийдүүдийг орж ирсэн түүхийдийг боловсруулад өөрийнхөө тоног төхөөрөмж одоо ур чадвараар боловсруулад бас нэг гаралт гаргана. Одоо тэр нь одоо нэг дутуу үйлдвэрлэл гэсэн үг шүү дээ. Дуусаагүй үйлдвэрлэл. Одоо бизнест бол дуусаагүй үйлдвэрлэл гэсэн нэрээр явагддаг. За тийм нэг дуусаагүй үйлдвэрлэл гэсэн ийм нэг гаралт юм. За энэ гаралт нь И ажилбар хийж байгаа хүний болохоор яг ихний оролт нь болчихдог. Яг гэвэл тэр хүний Б ажилбар хийж байгаа хүний ажлыг үргэлжлүүлээд И ажилбар руу шилжүүлээд аваад явна гэсэн. Тийм болохоор И ажилбар хийж байгаа хүний оролт нь болохоор яг тэр ажилбар дээр таарсан одоо зарим нэг материал түүхийдийг нэмж аваад тэгээд энэ Б ажилбарын хийсэн хүний гаралттай нийлүүлээд И ажилбарыг хийж байгаа хүний оролтонд бүтдэг. За ийм маягаар З ажилбар хийж байгаа хүний оролт нь болохоор И ажилбар хийж байгаа хүний гаралт болчихдог. Өөрөөр хэлбэл энэ чинь нэг л үйлдвэрлэлийн процессыг дотор нь олон хуваацсан байгаа шүү дээ. Тийм болохоор энэ З ажилбарын гүйцэтгсэн одоо гаралт нь за энэ ажилбарын оролт болчихдог. За мэдээж энэ ажилбар дээр за энэ ажилбарын оролт болчихдог гэсэн. Тэгэхээр энэ ажилбарын оролт нь одоо бас зарим нэгэн одоо материал шинэ материалуудыг одоо нэмэлтээр аваад тэгээд энэ З ажилбарын хийсэн хүний дуусаагүй үйлдвэрлэлийг дахиад урагшлуулад энэ ажилбар дээр нэмээд хийнэ гэсэн. За иймэрхүү маягаар Е ажилбар гээд
За эс ажилбарыг хийхэд үндсэндээ энэ бүх хүмүүсийн хийсэн ажилбаруудыг бүгдийг нийлүүлж нэгтгэж базаад эцсийн одоо бүтээгдэхүүнийг эс ажилбар дээр гүйцэтгэж гаргана гэсэн. Тэгэхээр эс ажилбарыг хийж байгаа хүний эцсийн гаралт нь бол яг бэлэн эцсийн бүтээгдэхүүн болж гарна. Тэгэхээр эс ажилбарыг хийж байгаа хүн болохоор энэ олон ажилбарууд хийсэн ажилбаруудыг бүгдийг нь базаад эцсийн бүтээгдэхүүн гаргаж ирнэ гэсэн. Тэгээд энэний дараа борлуулалтанд шилжүүлнэ. Тэгээ борлуулагч нар нь борлуулад ингээд нэг бизнесийн нэг циклийг үүсгэж байгаа юм гэсэн. Энэ өөрөө тойрог өгсрах ажилбар болчдөг. За ингээд бизнесийн процессыг хуваачлаа. Оролтоо хуваачлаа. За энэний дараа гаралтуудыг хуваах шаардлагатай болдог. Өөрөөр хэлбэл тэр хүн болгоны гаралтад таарсан тэр ашгийг өгөх ёстой. Өөрөөр хэлбэл оролт гаралт хоёрынхоо зөрөөн дээр л мэдээж хүн чинь ашиг олж амьдрын штэ. Тийм болохоор энэ ашгийг нь хангалттай түвшинд байхаар хуваах шаардлагатай болдог. Өөрөөр хэлбэл энэ бизнесийн олж байгаа тэр ашиг олзыг яаж зүү зөхстой хуваах вэ гэдэг энэ асуудал гардаг. Энэ нөр хамгийн чухал асуудал бизнест. Өөрөөр хэлбэл энэ хүрд бүтээхэд хамгийн чухал асуудал нь болдог. За дахиад энэ дээр бол хүрд бүтээж байгаа тэр хүрдний эзний бас тэр чадвар энд бас зайлшгүй шаардлагатай. Өөрөөр хэлбэл ажилбар болгон дээр ямар хөлс урсдаг юм бэ? Хэдэн тусал хөлс тусдаг вэ гэдгийг мэдсэн байх шаардлагатай. За тэгэх юм бол хөдөлмөр болгон дээр ямар ашиг өгөх вэ? Хүн болгонд одоо ямар ашигын хуваарлт хийх вэ гэдгийг мэддэг болчихдээ. Тэгэхээр ашигыг бол одоо маш шударгаар хуваах шаардлагатай. Тэгээд ашигыг одоо хүмүүст ингэ шударгаар хуваацсан байхад хүмүүс бол маш урам зоригтой мөнгөний төлөө өстө юу ч хийхээс буцдаггүй. Ийм болдог. А хэрвээ энэ хуваалтыг хийж явахдаа за жишээ нь одоо юу гэдгийг энэ ажилбар дээр ажилбарыг хийж байгаа хүмүүсийн гомдоогоод тэднэрт одоо хайцсангүй бага мөнгө өгчөө гэж бод. Тэгэх юм бол энэ ажилбарыг хийж байгаа хүмүүс чинь заавал ягаад ийм ядарсан ажил хийх ёстой юм? Өөр ажил хийе л да гэж явж шээ. За тэгэх юм бол нөгөө тойрогч нь дахиад л угсрагдах ирэх боломжгүй болчиход байдаг. Нөгөө хүрд бүтээх ямарч боломжгүй болчиход. Эргэлт үүсэхгүй. Өөрөөр хэлбэл энэ холбоос чи энэ дээрээ тасарч чинь гэсэн. Тэгэхээр энэ ашиг олзыг одоо маш шударгаар тэгээд энэ холбоосын үйл ажиллагаа одоо тогтвортой байх тэр нөхцөлийг хангаж тэгж хуваах шаардлагатай болдог. Тэгэхээр зүгээр социалист нийгэм шиг зүгээр л 20 хүн оролцож байгаа юм чи 20 хуваагаад ингээд өгчөө энэ бол шударга гэж үзэх арга байхгүй. Яг тэр хүний ур чадвар гэдэг чи өөр. Жишээ нь одоо сайн ажилчин, сайн ур чадвартай хүн бол муу ур чадвартай хүнээс бараг 5 дахин ихийг хийж чаддаг. Тэгээ 3 дахин бол энэ хүн гэсэн. Тэгэхээр хүний ур чадвар болгонд таарсан тэр хөлсийг нь өгөх ёстой болдог. За би одоо яг тухайн бизнес дээр одоо яаж хуваалтаа хийсэн бэ гэхээр ер нь маш залхуу маягаар хандаж хуваалтаа хийсэн. За би өөрөө юу ч хийхгүй л байх юм бол за ёстой юу ч хийсээ яах вэ гэдэг тийм зарчмаар хандсан. Тийм болохоор үндсэндээ хүмүүст арилгахаар их мөнгө өгчээ, хангалттай хуваарлжээ. За надаа зүгээр юм үлтгэл байлгүй. Тэгээд яг хөө тэртээ дөрөв юм хийхгүй байж байгаад мөнгө авахад их баг нь ямар амаатай юм гэсэн тийм байдлаар хандж байсан. Өөрөөр хэлбэл бага ашиг авахаас би бол айхгүй байсан гэсэн тэр үед. Хааштай хүүхэд байсан энэ ч өөр 10 20 хэдэн жилийн өмнөх ийм түүхийг би яриад байна л. Тийм болохоор хүмүүст одоо хайцсангүй одоо бага ажиллаад арай ахиухан мөнгө олохоор одоо тийм байдлаар хуваарлтыг бол хийж исэн. Тэгээд энэ дээр хуваарлтыг одоо ингэж шудрах хийх хэрэгтэй болдог. Шудрах гэдэг нь өөрөө жигдхэн нэрлсэн нэг дүнгээр өгнө гэсэн үг биш. Тэгэхээр өөрөө ажилбар болгонд нь таарсан яг тэр зүү зохистой одоо яг хитэн төгрөгийн яг тэр ажилд хитэн төгрөг өгвөл одоо хамгийн сайхан сэтгэл ханамжтай байна. Яг одоо тэр хүний ур чадварт нь таарсан тэр шудрах хөлсийг л өгөх ёстой гэсэн. Тэгэх юм бол хүмүүс тэр шудрах хөлсөнд бол ундуртай байдаг. Тэгээд энэ өгж байгаа тэр хөлс нь өөрөөр хэлбэл тэр хүн яг иймэрхүү зүйл бүтээмж гаргаад
би ийм хөлс олж авнаа гэдэг. Үндсэндээ тэр хэдэн төгрөг олох гээд байгаа гэдэг тэр ойлголт нь өөрөө бас яг тодорхой байх шаардлагатай. Ийм байхад хүн бол мөнгөний төлөө юу ч хийхээс боцдоггүй. Хэрвээ аль нэгэн энэ тойрогт оролцож байгаа ажилбаруудаас аль нэгнийх нь ажилбарыг одоо гомдоогоод аль нэг хүнийг нь гомдоогоод одоо бага мөнгө өгчих юм бол одоо яг тэр ажилбар дээр очиод энэ тойрогч өөрөө тасарчдаг. Яагаад гэвэл тэр ажилбарыг хийх хүн гарахгүй. Зүгээр дуртай үедээ хаяад явчих болно гэсэн. Тийм болохоор энэ ажилбаруудад таарсан одоо хамгийн шударга тэр одоо үнэлгээг маш сайн тавьж одоо маш зөв хуваарлах шаардлагатай гэсэн. Өөрөөр энэ хуваалтыг маш сайн хийх шаардлагатай. Тэгжээж өөрөө энэ хүрдчээ өөрөө одоо тойрогч нь эргэлдэж одоо өөрийн гэсэн хүрд болж байна гэсэн. За тэгэхээр одоо бүх хүн сэтгэл ханамжтай. Өөрөөр хэлбэл за нэг иймэрхүү одоо 3-4 цаг ажиллаад тэгээд одоо хангалттай мөнгө олчих юм байна гэсэн байдлаар хандж явах юм бол маш сайн гэсэн. За миний хувьд бол яг л тийм байдлаар хандсан. Тэгээ одоо ерөнхийдөө ажлын ачаал нь тийм их байхаар биш. За нэг 3-4 цаг ажиллаад тэр хүн за нэг иймэрхүү цалин авах юм байна да гэдэг нэг хамгийн багаар тооцоог нь гаргаж үзээд тэгээд тэрийг нь одоо 30 хоногт нь одоо үржүүлээд үзчих. Одоо нэг ажиллахаар өөртөө ядаргаагүй 7 хоног нэг юм уу 2 хоног амарна гэж тооцоод тэгээд цалингийнх нь хэмжээг зоогоод үзэхээр юу болчих. Нэг дүн гарна шүү дээ, үнийн дүн. Тэгээ би тэр үнийн дүнг ерөөсөө за сарын цалин тэдээс дээш гэж тавиад тэгээд ганц зар тавьчихсан. Тэгсэн чил хүмүүс юу хин одоо тэр үедээ бас их цалин л гэж сонсогдчихсэн юм байлгүй. Хүмүүс яасан өндөр цалинтай танах гадаадын компани уу гэж асуугаад тэгээ хурж ирдэг байсан. Тэгээ ямар нэгэн гадаад компани уу зүгээр нэг бацаан л байгаа шүү дээ. Тэгэхээр нэгсэндээ тэр хуваалт нь ерөнхийдөө хүмүүсийн сэтгэл зүйд бол тэр үед бол хурж исэн юм шиг байна. Тэгээ тэр байтугай одоо нэг удаа ах хэрэгтэй юу яасан. Чиний зарыг бүр шилдэг зар болгоцсон байж тээ гэж сониг нь надад авчирч өгсөн. Тэгээ бүр томоор шилдэг зар гэж байгаа томоор хэвлээд тавьчихсан. Тийм биз. Тэгэхээр одоо орлогын тэр ашгаа бол бас хүмүүст бас бололцооны хуваарлж исэн юм уу гэж ойлгохдоор байгаа. Тэгэхээр яг тэр юг би бас энийг нэг чухал тооцсонгүй болохоор энэ сониг бас хадгалсангүй л тийм болохоор яг одоо бас та нарт үзүүлж болж чадахгүй. Тэгтээ яг энэ дурсамжаа бол мартаагүй байна. Ийм болж исэн юм аа. За ингээд бүх хуваалтуудыг ингээд эхлээд ямар ч гэсэн хийчих шаардлагатай болдог. Тэгэхээр оролтоо хуваасан бизнесийн одоо процесс төр боловсруулалтаа ажилбаруудад хуваагаад хуваачлаа. За олж байгаа тэр ол зашгаа давхар хуваачлаа. За инглээгээд нөгөө бизнес чи шууд эргээд хурд болчдоггүй. Яг гэвэл энэ чи тухайн хурдны системд хүмүүс одоо ажиллаж үзээгүй одоо ямар ч туршлагагүй байгаа гэсэн үг шүү дээ. За энэ үед болохоор бас адилхан манлайлал хийх шаардлагатай болдог. Ер нь энэ хурдны загвар гэдэг чинь өөрөө том загвар нөхгүй юу? Том загвар. Тийм болохоор одоо бизнесийн тэр лидерийн загвар, боссын загвар гэдэг энэ хоёр загварыг хоёулангийн дотроо бас багтааж идэг. За яаж багтаагаад идгийг? Тэгээд тэр онцлогийг нь одоо ерөөхдөө 100% тайлбарлаад явна. За тэгэхээр эхний ээлжинд болохоор лидерийн тэр лидер дэх одоо манлайлах гэдэг ажлыг бол заавал бас хийж таардаг. Тэгэхээр яг энэ тойргийн дагуу нөгөө тойрог өгсөрж байгаа хүн бол заавал ингээд нэг хүчлийн тойрч явах шаардлага гардаг. За би болохоор өглөө дугуйгаа унж гараад хотыг өстой яг нэг бүтэн тойроод ирдэг байсан. Өглөө эрт гараад орой орж ирнэ. За тэгэхээр бүх хүмүүсийнхаараа орно. Тэгээд бүх хүмүүстэй за энэ ажилбарыг яаж гүйцэтгэх юм? Ингэж гүйцэтгэх хялбар байдаг. Яг надаа ийм чанартай, ийм стандарттайгаар ингэж хийж өгөөрэй гэдгийг хүн болгонтой ярилцаад явна гэсэн. Ярилцаад одоо хамтарч хийгээд явган дадлагжуулаад яваад. Тэгээд энэ бүх хүнтэй ингээд нэг талчлан тойроод ингээд уулзаад ингээд яваад ах шаардлагатай. За тэгэхэд одоо эхний нэг хүн зарим хүнтэй бол нэг удаа уулзна.
зарим үнэтэй 2 уулзна. Тэгээ удлаа гэхэд бол нэг 3 удаа уулзахад бол хангалттай дадлагжаад сурчдаг. Тэгэж монгол хүн юмыг маш хурдан сурдаг шүү дээ. Тэгэхээр нэг 3 тойроход бол ер нь бол бүгд одоо хангалттай дадлагжчихдаг. За тэгээд эхний 3 тойрог дээр бол би одоо өөрөө гэж хүрдээ одоо хүрдэг нь тойргоо ингэж өөрөө гүйж тойрч исэн гэсэн. Хүн болгоныхаар ороод юм цуг хийцээд ингээд тойрсон. За 4 дахь хэрэгэлтээс эхлээд одоо хүрдний дагуу ингээл гүгээд их юм шаардлага болчихж байгаа. Тэгэхээр яадаг вэхээр хүрднийхээ төвд очиод суучихна гэсэн. За энэ үед болохоор хүмүүс бүгд одоо дадлагжаад юма хийгээд үзсэн. Тэгээ хүн болгонд одоо оролт гаралтанд таалагдсан. Өөрөөр хэлбэл олж байгаа мөнгө таалагдаад гэсэн. За ингэсний дараа бол хүрд өөрөө автоматар эргээд эхэлдэг. Би тэнд одоо юу ч хийх шаардлагагүй. Би хүрдээ тойргоо тойрж өөрөө явахгүй. Хүрдний төвдөө суугаад байна. Тэгээ хүмүүс өөрсдөө над руу гүйж ирдэг болчихно. Гэхдээ өөрсдөө ч ирэхгүй дандаа хүүхдүүдэд явуулдаг байсан. Тэгээ нэг шарт тартай юм бариулаад явуулчихна. Тэгээд ирэнгүүт нь би нэг шарт тартай юм аваад өөр нэг шарт тартай юм өгөөл мөнгөний өгөөл тэгээ явуулчихдаг. Ерөөсөө миний хийдэг ажил бол ийм солилцоол хийгээд. Би ийм чинь солилцоо хийж байгаа гэсэн тэр тойрог дээр бол одоо бүх ажилбарууд дистралан яваад борлуулалт нь хийгдээд ингээл энэ цикл дахин давтагдаал гэдэг. Тэрээс би хүмүүсийг одоо юу гэдгийг заавал одоо хурдан ажил, их ажил гэж шаардлага болчихсон. Хүмүүс өөрсдөө л одоо хамгийн сайнаараа ажиллаад өөрөөр хэлбэл зүтгээд идэг. Тэгээ зарим айлаар одоо өдөр гэрт нь орлоо гэхэд за зарим хүмүүсийнхаа одоо ингээд зочлоод ороход аль хэдийн 6 цагт босоод 10 цаг гэхэд юмаа хийгээд дууссан. Зүгээр л одоо нэг баг дарсмаар суугаад тансаглаа сууж идэг. Өөрөөр хэлбэл ачаалан тийм хүнд байгаагүй гэсэн. Тэгэж олж байгаа мөнгө нь зүгээр тийм хөнгөн ажил хийгээд хангалттай мөнгө олж явсан. Тэгэхээр хүрдний эзэн болно гэдэг бол одоо хүрдний төвдөө суугаад одоо заавал одоо хүрдийг одоо нэг хурдан эргүүлэх гэж хичээгээд ах шаардлага байдаггүй. Тэр хурдан эргээд одоо дахиад мөнгө орж ивэл хангалттай сайхан удаа эргэлээгээд тэрэнд гонсоох юм байхгүй. Би тэр юу ч хийхгүй байгаа юм чинь. Гэхдээ энэ хүрдэнд оролцож байгаа бүх хүмүүс ажлаа ерөөсө хамгийн сайнаараа гүйцэтгэж идэг. Одоо боссын удирдлагын арга барил дээр бол зүгээр ташуурддаг штэ. Ташуурдаад явуулаад байдаг бол энэ хүрдний эзэн болохоор ямар ташуур хэрэглэх шаардлагагүй. Яг тэгвэл ташуурыг бас бүгдэнд нь хүн болгонд хуваагаад өгсөн байдаг. Хүн болгонд өөрсдөд нь тохирсон жижигэн ташуур оногдсон гэсэн. Тэгээд тэр хүмүүс одоо юу гэх юм? За жишээ нь одоо хүүхдүүдний хичээл сургууль ойртлоо. За одоо нэг ахиу нэг хэдэн дөрөг олчихё доо гэд бүтээмж жоох нэмээд ээж болно. За эсвэл хүүхд нь аваасаа надад зайрмаг авч өгөөч ээ. Би Google Data болмоор байна гэд нэг ташуурдчихна. За эсвэл ихнэр нь гар утастай болмоор ингээд дахиад ташуурдна. За иймэрхүү ташуурыг эр хүн хүлээж авахд яах вэ? Авч өгнө бүгдийг нь авч өгнө гэд баг маасаад л инээгээд баярлаад хүлээж аваад байдаг. Хэрвээ босс ташуурдсан бол түнтитлээ уурлаад дотроо бүр байж чадаад бөө стрессэнд бухимдалд төрөөд нөгөө ташуурынхаа амтыг тэгж мэдэрнэ. Тэгэхээр яг энэ хүрдний загвар дээр яг адилхан ташуур байх үед байдаг. Гэхдээ ташуурыг тэгж ууралж хүлээж авахгүй өөрөөсдөө ташуурдаад ингээ баярлж хүлээж авдаг болчихдог. Тэгэхээр энэ боссын нөгөө ташуурын арга нь энэ хүрдний загвар дээр бас адилхан байна л гэсэн үг. Тэгэхээр энэ боссын энэ загварыг бас энэ хүрдний загварч өөрөө дотор агуулад байгаамаа гэж хэлээд байгаа нь ийм учиртай. За лидерийн манлайлах тэр ажлыг болохоор одоо байнга манлайлаад авахгүй ерөөсөө хүрд эргэх
эхний 3 цикл дээр л манлайлсан. Манлайлыг тэр хэмжээнд хийгдэл хангалттай. Тэрнээс хашвал чи манлайлаад заавал тийм ядаргаатай одоо манлайлагчийн тийм дахин манлайлал миний хойноос гэдэг шаардлага байдаг. Өөрөөр хэлбэл чи тэр миний хойноос гэж ойрлсон ч ойрлоогүй ч энэ ажилбаруудыг хийж байгаа хүн хамгийн сайн, хамгийн хурднараа л явж байдаг. Яг гэвэл манлайлал шаардлагагүй болсон. Яагаад тэгэхээр энэ ажилбаруудыг хийж байгаа хүмүүс чи өөрсдөө бизнес эрхлэгчид болцсон байдаг. Чи бодоод үзэл дээ. Бизнес гэхээр оролттой, гаралттай, бизнесийн дотоод процесстэй. Тэгэхээр энэ ажилбаруудыг хийж байгаа хүнд болохоор яг бүгд байдаг. Оролт нь тусдаа байна. Өөрөө бизнесийн процессоо хийчихнэ. Тэгээ гаралт нь байна. Гаралтын бийг үнэлээд өгсөн. Тэгээд энэ оролт гаралтынхаа зөрөн дээр амьдарч байна. Өөрийн гэсэн бизнестэй болсон хүмүүс байхгүй. Тэгэхээр харин энэ хурд бүтээсэн хүн өөрөө бизнес эрхлэгч биш болчихдог. Яагаад бизнес эрхлэгч биш болцсон бэ гэвэл би бүх оролтоо хуваагаад өгсөн шүү дээ. Надад ямар ч оролт үлдээгүй. Тэр түүхий идүүд болохоор минийх биш. Би бүх хүмүүст хуваагаад өгсөн. Тэгэхээр тэр энэ хүрдэнд оролцож байгаа хүмүүс бол миний ажилчин биш. Тэд нар бол тусдаа бизнес эрхлэгч болчихж байгаа. За бас бизнесийнхаа процессыг би бүгднгийн хуваагаад өгсөн. Надад ямар ч бизнесийн процесс үлдээгүй. Би тэндээс юу хийж байгаа, юу чигээгүй. Зүгээр л нэг шарт ортой юм хүлээж аваад зөрүүлж өгөөл ингээд солилцоод байдаг. Ийм л ажил хийсэн. Тэгэхээр би бизнесийн процесс надад байхгүй. Оролт байхгүй. Ийм болохоор би өөрөө бизнес эрхлэгч биш болчихж байгаа. Харин нөгөө нэг бизнесийн загвар дээр болохоор лидер, босс гэдэг хүмүүс ч өөрсдөө бизнес эрхлэгч шүү дээ. Тийм болохоор нөгөө бизнесээ явуулах гал хүмүүсийг ташуурдаал эсвэл нөгөө урд нь гарч манлайлт намааг дагаад зинг, намааг дагаад урагшаа гэдэг ингээд байдаг. Янги шаардлага байхгүй болчихдог. Яг гэвэл тэр олон бизнес эрхлэгч чинь хурдан тамаргаж байгаа хүмүүс ч өөрсдөө бизнес эрхлэгч шүү дээ. Тэгэхээр би тэднийг юу гэдэг юм хурдан ажил чи илүү зүтг гэж ямар ч шаардлага байдаг. Тэгэхээр үндсэндээ тэр нөгөө нэг харилцаан дээр үүсээд байгаа одоо бизнесийн хүн хүнтэйгээ харилцаан дээр үүсдэг тэр бэрхшээлүүд бол угаасаа гардаггүй. Ер нь яагаад одоо энэ боссын загвар, энэ лидерийн загвар гэдэг энэ бизнес загварууд дээр тэгж ийм асуудлууд үүсээд идэв. Тэгэхээр энэ шулуун загвар дээр яагаад асуудал үүсдэг гэхээр босс болохоор өөрөө бизнес эрхлэгч, лидер өөрөө бизнес эрхлэгч. Тэгэхээр бизнес эрхлэгч хүн бол заавал урагшаа зүтгэхийг хүсэж байдаг. Их мөнгө олохыг. Гэтэл нөгөө ажилчид нь ачаандаа түртэд хоошоо гидийгээд байдаг. Өөрөөр хэлбэл энэ чиглэлэн зөрчдөг. Яг л ажилчин хүний одоо сонирхол нь жоохон амармаар байна, таваараа байна мэгэд одоо хүсэл нь хоошоо суугаад идэг. Гэтэл нөгөө босс чи урагшаа тэмүүлээд байдаг. Тэгээд энэ чиглэл зөрснөөс болоод байнгын одоо мөнхийн нөгөө асуудал чи үүсээд энэ ташуурдаал энэ хоошоо болчдөг. Ташуурдаал жоохон байж болцохоор л хойшлцдаг. Энэ үүсээд идэг. Эсвэл нөгөө нэг лидер нь урталтаа гараад чирэнгүүтэл ишээ болоод идэг. Урталт нь гараад чирэхээр урагшлаад идэг. Тэгээ болцохоор хаашаа гэдэгчдэг. Мөнхийн энэ нөгөө нэг одоо хүсэл одоо мөрөөдөл юм уу? Одоо хүслийнх нь чиглэл эсрэгцээд байгаа учраас энэ лидер, боссын энэ мөнхийн зөрчил үүсээд эднээсээ болоод тэр олон бизнесийн асуудлууд үүсээд байгаа. Тэгэхээр энэ хүрдний загвар дээр болохоор бүх хүний хүсэл, зорилго, мөрөөдөл бүх чиглэл нь ижлэхэн торгийнхоо дагуу чиглэдэг болсон. Чи бүр одоо ажилбар хийж байгаа хүн одоо аль нэгэн хүн эсрэг чиглэл үүсгэх гээд үзье гэд бодъё л та. Тэгэхээр яаж үүсгэх юм? Гэхээр үүсгэх арга байхгүй. Тэр яаж үүсгэх юм? Бүр ажиллаа хийхгүй би амарна гэд амарчих л дээ. Тэгэхээр ажилбар дээр үндсэндээ олон хүмүүс байгаа шүү дээ. Ганцхан хүн биш. Угаасаа энэ бизнесийг хүрдийг бүтээхдээ нэг ажилбар дээр нэг хүн зоодог. Ягаад гэвэл тэрэнд бас амрах боломж өгдөг учраас дуртай үедээ амарч болно. Тэгээ хэн ч амарсан нөгөөдөл нь ажилбаруудыг гүйцэтгээд бизнесийн ерөнхий тэр бизнесийн урсгал чи өөрөө
тогтвортой жигд яваад ах тэр нөхцөлд хангаж бодолцож анханасаа хийдэг. Тийм болохоор ий ажилбарыг гүйцэтгэж байгаа нэг хүн одоо юу гэдгийг эсрэг чиглэл тойргийн эсрэг чиглэл үүсгэе гэсэн ч үүсэх боломж байхгүй. Хэрэг бүр бизнесээ хийхээ болоод гарыг бол чөлөөтэй гарч болно. Тэгээд оронд нь ий ажилбарыг хийх өөр хүн авчраа тавьчихнаас. Тэгэхээр энэ бүгд бизнес эрхлэгч болцсон болохоор бүгд л өөрөө ашиг олохын төлөө бүгд урагшаа налалттай л зүтгэж яадаг. Тэгэхээр энэ хүн болгоны одоо хүсэл, зорилго, мөрөөдөл бүгд нэг чигтээ болчдөг. Яг тойргийнхаа дагуу. Тэгэхээр энэ дээр эсрэгцэх хэмрээс үүсдэггүй. Жишээ нь би ажилбарыг хийж байгаа хүн ий ажилбартаа одоо маргаад авах шаардлага бол байхгүй. Яг гэвэл энэ хоёр чинь би ажилбарыг ий ажилбар одоо дуусаагүй өдрийн дахиж дөхүүлж өгч шүү дээ. Тийм байхад би ажилбарыг хийж байгаа хүн ий ажилбар хийж байгаа хүндээ талархах нь гэхээс биш тэрнтэй хэрүүл урал хийгээд маргалдаад ах шаардлага байхгүй. Тэгэхээр үндсэндээ энэ бизнест оролцож байгаа бүх хүний хүсэл сонирхол нэг чиглэлтэй болчихдог. За ингээд нэг чиглэлтэй болцсон учраас энэ хүрд гэсэн энэ дугуйч өөрөө асар хурдан ирнэ шүү дээ. Байж болох бүх хурдаараа. Өөрөөр хэлбэл машин одоо хурдны зам дээр хамгийн хурднаараа тавих гэсэн. Энэ үед чи жолоогоо л маш сайн барьж явах хэрэгтэй. Тэгэхээр одоо анх яриад байсан одоо тэр нэг олон асуудлуудыг нэгтгэж ягаад нэг шийдээд байна гэдэг чинь яаж шийдсэн юм бэ гэдээ харахаар зүгээр энэ хүсэл сонирхлын чиглэлийг нь л ижлэхэн болгоцсон байна. Тэгээд ижлэхэн болгохын тулд юу хийсэн юм бэ гэхээр хуваалтыг л хийсэн. Хуваалтыг маш сайн хийгээд өччих юм бол бүх бизнес эрхтгч болоод явчихж байгаа. Тэгээ хүн болгон өөрсдийнхөө төлөө ажиллахад л энэ хүрдчээ өөрөө нэг зорилготой тэгээд нэг организм болчихж байгаа. Яагаад нэг организм гэж хэлж яах нэхээр энэ нийт бизнесийн энэ оролт гаралтаа бүгднийг нь хуваагаад өчгөр энэ ажиллагаанд оролцож байгаа, энэ хүрдний ажиллагаанд оролцож байгаа, эргэлтэнд оролцож байгаа тэр хүмүүсийн мэдрэхүй нэг болчдөг. Яаж мэдрэхүй нэг болоод байгаа юм гэхээр юу юм? Одоо би ажилбарыг хийж байгаа хүний гаралт нь ажилбар хийж байгаа хүний оролт болоод тэгээд энэ оролт гаралтууд нь өөрөө ингээд гинжийлэхээр ингээд холбогдсон. Өөрөөр хэлбэл одоо мэдрэхүүн нэг юм одоо юу гэх юм мэдрэхүүн одоо нэг юм судал үүсцэн гэсэн. Тэгээ бүгд энэ мэдрэхүү дээрээ бүгд ашиг олж яадаг. Өөрөөр хэлбэл энэ хүрдчээ өөрөө ямар нэгэн юм бүтээгээд борлуулад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ борлуулалтыг аль болохоор өндөр байлгахын төлөө хүн болгоны зүрх нь өөрөө цохилдог болчихж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийг одоо юу гэх юм чи илүү хичээ зүтг хамгийн сайнараа гоё хиймий гэж хэлээд ах шаардлага байдаг. Ягаад гэвэл энэ чи бүгд нэг мэдрэхүйтэй болцсон баг шүү дээ. Тийм болохоор энэ хүн хоорондын ойлголцол энэ төр гэдэг бол энэ дээр маш амархан энгийн хүмүүс амархан ойлголцоод явчихдаг. Ягаад гэвэл нэг организм гэдгээ ерөнхийдөө яг хэлэхгүй ч гэсэн хүмүүс бол бүгд мэдрээд эхэлсэн байдаг. Тийм болохоор энэ хүрдний загвар ер нь бол ажил хийхэд одоо ажилчдад бол маш их амар тийм загвар. Ер нь энэ хүрдний загвар дээр ажиллаж байгаа тэр ажилчин хүн бол маш чөлөөтэй одоо хамгийн таашаалтайгаар ажиллах тэр нөхцөл бол бүрдсэн байдаг. За бид нар мэдэн шүү дээ одоо Google-ийн Office ямар гоё байдаг лээ. За тэнд оронгууд одоо юу гэх юм хүний төсөөлж болох одоо бүх тоглоом цагийг одоо зугаатаа өнгөрүүлж болох бүх юм байдаг гэдэг. Тэгэхээр одоо энэ хүрдэнд оролцож байгаа тэр хүмүүсийн хувьд бэлэн тийм нэг сайхан Office байхгүй байсан ч гэсэн ер нь тэгээд дур таашаалтай амрын дуртай юм хий гэх юм бол бүх хүнд нь боломж нээлттэй байдаг. Ягаад гэвэл эдгээр чи бүгд бизнес эрхлэгч болцсон, бүгд хангалттай мөнгө олж байна. Дуртаагаараа амар цугаалах эрх нь өөрсдөнд байж идэг. Тэгэхээр энэ хүрдний системд ажиллаж байгаа хүн бол одоо энэ бизнесийн шулуун загвар дээр ажиллаж байгаа хүнтэй харьцуулахад хамаагүй хөнгөн одоо өөрийнхөө дураар бага ажиллаад тэгээд өндөр цалин авч идэг. Ийм боломж олгодог загвар байгаа. За тэгээд мэдээж хүрдний эзний хувьд болохоор бас адилхан шүү дээ.
тэргүй юу ч хийхгүй зүгээр сууж байгаад л мөнгө авч байгаа юм чи. Тэр чи одоо хэдэн шарт ортой юм солилцох бол ямар хүндэл байв гэж. Тэгээд одоо энд оролцож байгаа хүмүүсээс за хамгийн их ашиг бол за надад оногддог байсан. За хүрдний төв дээр оногдож байсан гэсэн. За тэгээд ингээд эргэлт эргээд явхад хүрдний төв дээр бол мөнгө цуглаад эхэлдэг. Их хангалттай мөнгө цуглана. За ингээд мөнгө цуглахаар би өөрөө энэ амаржин хийж одоо амортизаторын үүрэг гүйцэтгэх ийм боломжтой болоод эхэлсэн. Яагаад тэгэхээр энэ ажилбарууд чинь ингэж хийгдээд одоо бүтээгдэхүүнийг одоо байж бол хамгийн их хэмжээнд одоо максимум хэмжээндээ л үйлдвэрлээд чаддаг. Тэгэхээр энэ борлуулалтын дээр байгаа хүмүүсийн одоо яг урт талд нь одоо гэх юм уу яг энэ дээр болохоор бэлэн бүтээгдэхүүний юм овоорол бөөгнөрөл үүсгэх гээд идэг. За тэгэхээр тойргийн төв мөнгөтэй болцсон учраас за энэ овоорлыг шийдэх хүртэл энэ бэлэн бүтээгдэхүүний энэ овоорлог нэг одоо бөөгнөрлөөс хамаарахгүйгээр одоо бүх ажилчдыг түүхий дээр хангаад үйлдвэрлэлийн явуулаад иж болдог. Тэгэхээр нэгсэндээ хүмүүс одоо хүүхдээ явуулаад нэг шарт ортой юм гэсэн бол би заавал дараагийн ажлыг нь бас нэг шарт ортой юм өгж явуулдаг. За энэ болохоор одоо хүрдний эзний одоо энэ хүрдний эзэн ч гэх юм уу. Одоо би бол зүгээр захиалагч гэж нэрлээд ирсэн юм л. За энэ захиалагчийн бол үүрэг нь бол зүгээр л энэ захиалгыг гүйцэтгүүлж явах гэдэг. Өөрөөр хэлбэл нэг юм ажилбарыг гүйцэтгэл авчирч өгсөн бол дараагийн ажилбарыг заавал тэр хүнд өгж явуулж явах хэрэгтэй. Дараагийн ажлыг нөгөөд явах хэрэгтэй. Тэгэхээр одоо шарт ортой юм бариад ирсэн хүүхдийг би одоо хизээж хоосон буцааж байгаагүй гэсэн. Энэ болохоор миний үүрэг байсан. Тэрнээс ш одоо юу гэдэг энэ хүмүүстэй ямар нэгэн гэрээ хилцэл тийм үү? Хөдөлмөрийн гэрээ бол хийж байгаагүй. Чи заавал ингэж ажиллана миний төлөө ийм үүрэг хүлээн би чиний төлөө ийм хариуцлага хүлээн гэдэг. Тийм гэрээ бол хийгдэж байгаагүй. Гэхдээ хичнээн тийм гэрээ хийгдээгүй чсэн. Нэг ч хүрд ажиллаж байгаа бол заавал тийм хариуцлага хүлээд шаардлагатай. Тэр хариуцлага нь болохоор зүгээр захиалга таслахгүй байхад л болдог. Захиалгын таслахгүй явуулж байгаа нь л өөрөө энэ хүрдний эзний гол хариуцлага нь байгаа. Тэгээд ч одоо хүрдний төв дээр хангалттай мөнгө цугларж байгаа болохоор одоо энэ багалзуур дээр цуглаад байгаа энэ бэлэн бүтээгдэхүүний борлуулалтыг одоо борлуулагч нарт одоо зээлээр өгж борлуулах боломж давхар гараад ирж байгаа. Тийм болохоор одоо юу гэдгийг бараа бүтээгдэхүүнээ зээлээр өгөөд борлуулсны дараа надад мөнгө өгчхөө гэдэг маркер хандаж болж байгаа. За иймэрхүү байдлаар үе одоо нөгөө бэлэн бүтээгдэхүүний бөөгнөрлийг үе хоослох ийм боломжууд бол гараад ирдэг. Тэгээд ч одоо миний хийсэн бизнес дээр болохоор чинь одоо хагас экспортын за ерөнхийдөө гадагшаа гаргацдаг дотор одоо байгаад идэг ийм бизнес байсан болохоор борлуулалтанд бол нэг санаа зовох шаардлагагүй. Хайцангуй юм гайгүй бизнес байсан. Ер нь энийг хүрдний загварыг бол ямар ч бизнесийг одоо энэ боссын лидерүүдийн хийгээд байгаа энэ бизнесийг энэ хүрдний загвар руу шилжүүлэх ер нь бол бүрэн боломж байгаад байгаа. Одоо ер нь бол бүх үйлчлэгээний байгууллагууд ийм хүрдний загвар руу шилжих бүрэн боломжтой. Гэхдээ би одоо өөрийнхөө амьдрал дээр ингээд харахад яг одоо хүрдний загвар руу шилжсэн тим компанийг одоохондоо бол би мэдэхгүй байгаа. Гэтэ энэ тэнд мэрсэр ер нь хүрдний загвар руу бол ер нь ялангуяа сүүлийн үеийн залуучууд бол яг энэ хүрдний загвар руу ер нь шилжээд бах тийм хандлага бол ажиглагдаад байгаамаа. Ялангуяа энэ ажилчдаа энэ олц ашгаа хуваалцж байгаа тэр байдлыг харахаар яг энэ загварыг ер нь хэрэглээд байна уу гэж бодогдоод байгаа. Тэгэхээр энэ хүрдний загвар руу шилжихийн тулд хамгийн гол нь чи хүмүүстэйгээ ашиг орлогоо ачаагаа одоо яаж хуваах вэ гэдэг энийг л сайн хийхэд бол болчихж байгаа. Гэхдээ би одоо хуваалтыг одоо болтол одоо олон компанид энэ хүрдний загварыг хэрэглээд үзээч.
гэдгийг одоо ер нь бол нэлээд боссуудад бас санал болгож үзчихсэн. За тэглээгээд яг зөвшөөрсөн одоо болтол тийм зөвшөөрсөн тийм үнэтэй би таарж үзээгүй байгаа. Ер нь нэг тас одоо хуваалтыг хийн гэхээр маш амархан юм шиг сонсогддог тийм үү? Одоо жишээ нь миний ярьж байгааг ингээд хуваагаал ингээд хүр бүтээчих юм байна штэ гэдэг нэг амархан сонсогдож байгаа. Гэхдээ яг бодит амьдрал дээр энэ өөрөө маш хэцүү юм байна гэдгийг би бас ойлгосон. Уг нь бол хуваалт хийн гэдэг чинь ердөө л одоо энэ тооны машин дээр бол энэ хуваах үйлдэлийг л ингээд дараад ах хэвээр ийм л хялбархан ажиллагаа шүү дээ. Тэгээд чи хуваах үйлдэлийг сайн хийцэн бол хүржих үйлдэл чинь автоматар ороод ирдэг. Өөрөөр хэлбэл энэ хүрдний эргэлт болгоноос чамд мөнгө орж ирнэ. Уг нь бол ингээд ойлгочод маш энгийн асуудал. Гэхдээ хуваалтыг хийн гэдэг чинь яг тийм яг одоо энэ миний ярьж байгаа шиг тийм амархан хэд бас биш харагдаад байгаа маа. Яг тэгэхээр богино хугацаанд ингээ харах юм бол хүмүүст одоо баах ашгаа өгчөөд өөрөө нэг бага юмтай үлдчихэд байгаа юм шиг. Ер нь боссуудад тэгж харагдаад байдаг. Тэгээ яасан гэж ажилчдад ийм их мөнгө өгөх ёстой юм гэсэн маягаар ханддаг. Гэтэ миний бодлоор бол урт хугацаанд ингээ харахаар ялчгүй хүрдний загвараар ажиллах юм бол хамаагүй их мөнгө болохоор харагддаг. Богино хугацаанд л хүмүүст арай их мөнгө өгöd байгаа юм шиг тийм байдалтай харагддаг боловч урт хугацаанд харах юм бол зүгээр сууж байгаад л мөнгө олж байгаа юм чинь тэр ямар ч хичээл зүтгэл гаргахгүй шүү дээ. Тийм ч энэ мөнгө нь одоо өөртөө хангалттай үлдчихийдэг. Энэ дээр бас нэг гол асуудлаа бас ярихаа мартцсан яваад байгаа юм байна би. Нөгөө 40 сая төгрөгийн бизнесийг яаж одоо 200 мянган төгрөгөөр эхлүүлсэн юм бэ гэдэг энэ асуудал байна.